За та бүхэн сайн байцгаана уу? Mostly people you Энд байж байгаа миний энэ хичээлийг сонсож байгаа хүмүүс ихэнх нь одоо энэ талаар урьдчилан дуулж исэн хүмүүс байхаа. Тэгтээ одоо өнөөдөр дөнгөж шинээр ирж байгаа анх удаа сонсож байгаа хүмүүс байж болох учраас би maybe some of people you also complete very new here. Одоо 3 минут орчим буддизмын талаар тодруулж өгье. I always to explain that. Би ер нь хичээлээ эхлэхээс өмнө үргэлж одоо буддизмын талаар товч ойлголт өгөхөөс эхэлдэг юм аа. In general Buddhism, in the Buddhism means generally three things. За ингээ буддизмыг ерөнхийд нь аваад үзэхэд 3 зүйл яригддаг. Буддизмын үндэс, буддизмын зам, буддизмын үр дүн гэсэн ийм зам мөр үр дүн гэсэн энэ 3 зүйл яригдана. За ингээд үндэс нь замтайгаа зөрчилдөхгүй, зам нь үр дүнтэйгээ зөрчилдөхгүй. За бидний одоо буддизмын үндэс нь бол байгаль юм. Бидний байгалийн унган мөн чанар. Зам нь бид өөрсдөө. Харин хүрэх газрын эцсийн үр дүн нь бид өөрсдийн унган мөн чанартайгаа нэгдэж нэгэн зүйл болохыг хэлж байгаа юм. За ингээд гэгээрэл гэдэг ойлголт эндээс гарч ирнэ. За ингээд одоо ингээл энэ хоёр нэгдэл гэгэрчнэ гэд ингээд ярихад маш амархан ингээл болоо юу гэмээр сонсогдож байгаа юм. I think something good, we remember, because then we go to. Гэхдээ энийг ингээд санаж явах нь бидэнд маш хэрэгтэй. Яагаад гэвэл бид альва зүйлийг ингээд наривчлалтайгаар маш их детальчилж үзэхээр биднээс деталь дотроо төөрч явдаг юм. За ингээд буддизмын үндэс бол бидний унган мөн чанар, зам нь бид өөрсдөө одоо хүрэх үр дүн нь энэ хоёрын төгс эвцэл зохицол энэ хоёрын төгс нэгдлийг хэлж байгаа. Бид өөрсдийгөө өөрсдийн унган мөн чанартайгаа бүрэн нэгтгэж бүрэн ингэж эвцэлтхийг хэлж байгаа. За үүнийг л бид чөлөөлөлт гэтлэхүй гэгээрэл гэж нэрлэдэг юм аа. And now we go to our subject here. За ингээд өнөөдрийн сэдвтээ одоо бид орцгоё. In Tibetan Buddhism. Tibetan Buddhism. Tibetan Buddhism in the Buddhism Tibetan Buddhism we saying we practice outside Hinayana. We practice inside Mahayana. За ингээд гадаад дадлага, дотоод дадлага, нууц дадлага гэж байдаг. Гадаад дадлага нь Hinayana буюу бага хөлгөн, дотоод дадлага нь их хөлгөн буюу Mahayana. Нууц дадлага нь очир хөлгөнийх байдаг байна. За ингээд Hinayana дадлага, Mahayana дадлагатай зөрчилдөхгүй, Mahayana дадлага, Vajrayana дадлагатай хязгаарч зөрчилдөхгүй. Of course we have three main traditions, three main Hinayana tradition, Mahayana tradition. За ингээд бага хөлгөн, их хөлгөн, одоо очир хөлгөн гэсэн ийм 3 үндсэн хөлгөн байгаа. Tibetan Buddhism. Tibetan Buddhismд we don't practice this contradictorily, we practice this all together. Энэ бүхнийг ингэж ялгаж салгаж бид дадуулдаггүй. Энэ бүхнийг бид бүхэлдэн дандаа авч үздэг. Hinayana practice, your inner practice not contradict. За ингээд таны гадаад дадлага, таны дотоод дадлагатай хизээж зөрчилдөхгүй, таны дотоод дадлага, нууцын дадлагатай хизээж зөрчилдөхгүй. And what we going to hear. Тэгэхээр тантрын дадлагатай бол аль нь ч зөрчилдөхгүй. Tantra here
Generally, we have four kind of tantric practice. За ингээд бид өнөөдрийн бидний энэ хичээл бол тарны ёсны хичээл. Тэгээ тарны ёс дотроо 4 аймагт хуваагддаг. За түүний ингээд хамгийн үзүүрийнх нь ханцшгүй дандар гэж байдаг. Father Tantra and Mother Tantra. За ингээд их дандар, эцэг дандар. Эцэг эхийн нэгдмэл дандар гэж бий. За тэгж бас хувааж болдог. Father Tantra яна practice, Mother Tantra яна practice. За ингээд эцэг дандрын дадлага, их дандрын ёсны дадлага гэгчлэн. And therefore different traditions, different traditions, different practice. Өөр тарны ёсны дадлагыг голчлон авч үздэг. Жишээлх юм бол Гэлэгвагийн урсгалд Panchen Lama is look like one of the highest Tibetan Buddhism lamas. And there is tradition is a Gelugpa tradition. За Panchen Lam Гэлэгвагийн урсгалд бол одоо Төвдийн Буддийн томоохон лам нарын нэг болох Panchen Lam болон Гэлэгвагийн урсгалд нууцын хураангуйн дандрыг голчлон дадуулдаг. Traditions there permanently we practice we have this permanently practice the 4-5 main subject books. За ингээд өөрчлөсөн бэлтгэлийн дадлагуудад 5 гол сэдвээр одоо 5 гол категориор бид дадуулдаг. The study is permanently practice of Gelug tradition. За Гэлэгвагийн урсгалд энэ өөрчлөсөн бэлтгэлийн дадлагыг ил гэхэд бараг 20 жил дадуулдаг гэж бодож болно. And then тэгжиж тэд одоо тийм гэвшийн одоо хэмжээнд хүрдэг. And then we are mainly do this where samajal is the main practice in the chakra sambhava accelerate practice. За ингээд үүнийхээ дараагаар бид одоо яг гол үндсэн дадлагада одоо нууцын хураангуйн дандрын үндсэн дадлага буюу чакра самбарагийн үндсэн дадлагад бид ханцшгүй дандрын энэ дадлагуудыг хийж эхэлдэг байна. Therefore foundation of a tantric practice. Тарны дадлагуудын үндсэн багшийн эгүүцрийн дадлага. Тарны ёс бол хүний одоо итгэл бишрэл, сүсэг бишрэлд үндэслэдэг гэсэн үг. Багшигаан бишрэх, багштаа шүтэх тэр дадлагад голлон суурилж. And speciality of Lama Tsongkhapa, speciality of Gelugpa, I think is the chakra. За ингээд чакра самбара, хэ базар одоо гухя самажа тантрас Гэлэгвагийн урсгалд голчлон гухя самажа буюу нууцын хураангуйн дандрыг дадлагаа болгодог байна. За ингээд энэ гухя самажа дандрыг ойлгочих юм бол бусад дандрыг ойлгоход амархан болдог юм аа. За ингээд олон алдартай багш маструуд үргэлж ер нь гухя самажа тантрыг ойлгочихсон байхад бусад дандрыг ойлгоход амархан болно гэж хэлсэн байдаг юм аа. За ингээд би өөрийнхөө өчүүхэн дадлага дуршлагаас ч гэсэн хэлэхэд мөн тийм юм аа. Эхлээд гухя самажа яагаад гэвэл нууцын хураангуй дандарт маш тодорхой маш одоо томрон заасан байдаг. Example then we have Sarcha traditions. За ингээд Сажавагийн урсгалд гол дадлага нь бол хэ базар байдаг. Is Mother Tantra. Энэ бол их дандар юм. And example also за мөн түнчлэн mostly their practice mainly their practice гарчдвагийн урсгалд
чакра самбара буюу дэмчиг and yeah, many chakra sambhava. бурхны дадлагыг одоо голчлон хийдэг. Example. And then example Жунангийн урсгалд цагийн хүрдэн дүүнхрийн дадлагыг гол дадлагаа болгодог. За тэд бол бүхий л төрлийн бүх аймгийн дандрыг судлана. Аль нэгийг нь зөвхөн нэгийг нь голчлон илүү дадуулдаг л гэсэн үг. Their more specialty or their specialty. And therefore тийм учраас Gaya-samacha. Нууцын хураангуйн дандарт Well, then, well, we need to say this way. However, that is good. And за ингээд ерөнхий ийм ойлголттой байхад болно. Generally, he never really teach it, especially unanswered possible tantra. За ингээд бурхан багш бол одоо тарны ёсыг айлдаггүй. Түүхэн Будда буюу бидний одоо шагжманы бурхан багш гэж нэрлэдэг тэр хүн бол одоо хувраг гэлэн хүн байсан юм аа. Тэд одоо тэр энэтхэгийн төрөөд эгэл жирийн хүний амьдралаар амьдарч агаад өөрийгөө гэгэрсэн хэмээн амгарсан. Тэгээд бүхэл бүтэн цогц юм одоо сургаалыг бидэнд үлдээсэн хүн юм аа. Түүнийг тийм учраас бид түүнийг бурхан гэж нэрлэдэг. За тэгэхээр тэр бол хувраг гэлэн хүн байсан учраас гэлэнгийн дүрээр хуврагийн дүрээр тарны ёсоо айлдаггүй. Хуврагийн дүртэй бурхан маань энэ хувилгаан лагшийн бурхны. За хувилгаан лагшин дотроо одоо 3 төрлийн хувилгаан лагшин байдгаа гэж үзэж болно. За ингээд нэгдүгээрх нь юу юм бэ гэвэл хүний дүрээр ингээд төрөөд гэгээрээд гэгэрэх замыг үзүүлэх. Энэ бол нэг төрлийн хувилгаан дүр юм. За ингээд тэр өөрийгөө гэгэрсэн гэж одоо дэлхийн ертөнцид зарлаж тэгээд түүнтэйгээ холбоотой цогц сургаалыг одоо хойч үедээ бидний үеийг хүртэл ингэж үлдээсэн юм аа. За ингээд түүнийг гэгэрсэн бурхан гэдэгт бид бол итгэдэг. За ингээд дахиад нэг өөр хувилгаан дүрүүд бас бий. Тэд бол хизээч номыг номлодоггүй. Тэд зөвхөн бусдын тусыг л бүтээдэг. Тэд ном айлддаггүй. Тэр зөвхөн хаа нэгтэй газар хин нэгэнд туслахын тулд тэнд төрдөг. Тийм хувилгаан дүр бас бий. За тэгвэл 3 дахь хувилгаан дүр нь ямар юм бэ гэвэл тодорхой нэг нөхцөлд тодорхой нэгэн үйлийг л гүйцээхийн тулд тэнд төрөөд ингээд арилдаг тийм нэг хувилгаан бас байна. За тэгэхээр бурхан багшийн одоо энэ өөрийнх нь тэр хуврагийн дүр бол хувилгаан дүр бол одоо тарны ёсыг айлдаагүй. Тэр бол одоо судрын ёсыг айлдсан. Болохоос биш тарны ёсыг айлдаагүй. За ингээд жишээ татахын орчин үеийн бидний байдал зохицохоор юм жишээ татах юм бол жишээлбэл цагдаа хүн гэхэд одоо миний л мэдж байгаагаар гэрээ ажиллаа тараад гэртээ харахтаа буу зэвсэг хувц хунраа гэртээ аваачдгүй шүү дээ. Тэд одоо авч явах эрхчгүй байдаг бах. Ямар нэгэн юм хайрцаг сав боксонд хийгээд орхиод хувцаа солиод тэг гэртээ эрэхтэй цагдаагийн дүрээр биш шал өөр эцэг хүний дүрээр эр нөхрийн дүрээр гэртээ ирдэг шүү дээ. Түүнтэй л адилхан юм. Түүхэн Будда зөвхөн судрын ёсыг л хуврагийн дүрээр айлдсан юм. За тарны ёсыг тэр айлдахын тулд тэр хувилгаан лагшингаар айлдаггүй. Тарны ёсыг айлдахын тулд түүнд төгс жаргалангийн лагшингаар үзэгдэх тийм одоо хэрэгтэй байсан. Энэ бол маш энгийн, ингэж ойлгоход маш энгийн.
Therefore, emanation Buddha body. За бурхны хувилгаан лагшин Emanation Buddha body. I think emanation Buddha body have a birth and death is looks, you know. төрөн History Buddha Shakyamuni. өхөн эдэн уун өвдөн өтлөн яг л эгэлжирийн хүн шиг. And he also went to hospital. He took also medicine. I think he took he took a basic physical body and therefore he Тэгэхээр have the same kind of одоо бурхан багшийн хувилгаан лагшнаар эгэлжирийн хүний махбодыг авсан учраас хүний физик махбодын хуулийн захирагдаж амьдраад тэгээд 81-ийнхаас өдөр дээр нас өдөр дээр нирван дүрийг үзүүлсэн юм аа. One time Buddha Shakyamuni is they have a story but бурхан багшийн талаар нэг түүх байдаг. Яаж тарны ёсоо хэрхэн альцсан талаар түүх байдаг. За энэ түүх хэр үнэн бэ гэдгийг бол би нотолж чадахгүй. Тэгэхдээ хүмүүст одоо маш зөв сэтэл зоригдол ойлголт өгөхөд бол энэ маш ач холбогдолтой түүх юм аа. Машина плати тагмачуна жилати means is you don't understand to ask Burton За төвдүүдийн дунд нэг ийм үг байдаг. Бүртэн рембүчи гэж. Хэрвээ чамд мэдэхгүй зүйл гарах юм бол бүртэн рембүчигээс асуу. Харин танд тодруулах зүйл гарах юм бол богд зонхоос асуу гэсэн тийм хэллэг байдаг. За төвдийн буддизмын түүхэнд төрсэн хүмүүс дотроос хамгийн мэдлэгтэй хүн бол бүртэн рембүче маш олон ном бичсэн тийм хүн байсан. Тэгэхээр хэрвээ та ямар нэгэн зүйлийг мэдэхгүй байгаа бол бүртэн рембүчигийн номыг судалж тэндээс олж аваа. Тэндээс хариултыг нь аваарай. Харин та мэдсэн зүйлээ ойлгохгүй танд тодруулах шаардлага байгаа бол та богд зонхын номуудыг уншаарай гэсэн тийм хэллэг одоо төвдүүдийн дунд байдаг. You go to read maybe some of her teachings or book, you maybe go to, what to say, understand. If you're not clear, you're confused, and to ask Lama Tsongkhapa. It's Lama Tsongkhapa who born in the around 600 years ago, East Tibet. He born East Tibet. За богд зонхог бол 600 гаруй жилийн өмнө төвдөд төрсөн. Very near. And yes. Ава мастер. Oh yeah. Therefore, Burton Rinpoche say this history is just. За тэгэхээр энд яагаад энэ Burton Rinpoche-г бид дурдсан бэ гэвэл одоо бурхан багшийн тухай энэ 59 айлцсан энэ түүхийг Burton Rinpoche төвдөө зохиосон юм а. Энэ бол үнэн биш гэж. Үнэхээр болсон явдал биш гэж баталдаг. За тэгээд яг төвдөө зохиосон уу, зохиомол түүхэн үнэн болсон явдал уу гэдгийг одоо хинч хэлж мэдэхгүй боловч надад энэ түүх бол маш их таалагддаг. Энэ сайхан зохиосон түүх гэж би боддог. За ингээд энэ түүх яаж эхэлдэг юм бэ гэвэл одоо өмнөд энтхэгийн нутагт нэгэн алдартай хаант улсад Yeah, remember, I don't know the place name. We Tibetan language we call they have something, and we wanted. We see they have some broken stones. За ингээ өмнөд энтхэгийн нутагт одоо тэр юугаа тэрний ясаа альцсан гэсэн газар нэг хэсэг чулуу одоо очиод үзэх юм бол нэг чулуу хилтерхий чулууны тойр маягтай юм байж байгаа. Нэг их үзээд ах юм байхгүй. Тэгэхдээ тэнд байсан тэр суурганы суурин дотор тарны ёсон альцсан гэсэн энэ домогт бол тэр гардгийг. Тэгэхээр энэ суурганы туур гэдэг ер нь хэдий л хэрийн том зүйл байгааж гэтэл түүн дотор хэдэн сая амтан багтсан. Тэр номыг хэдэн сая амтан сонссон гэж байна. Тэгэхээр бурхан багш хувилгаан лагшны дүрээр айлдаг. Төгс жаргалангийн лагшингаар айлцсан. Төгс жаргалангийн лагшинд бидний энэ физик биеийн хууль үйлчлэхгүй.
Одоо бидний бодлоор бол суурганы туйран дотор хэдэн сая амтын яаж багтах вэ гэж бодож болохсон ч гэтэл төгс жаргалангийн лагшны хувьд тийм биш ээ. Тэнд бол бидний багтах, багтахгүй болохгүй гэсэн ойлголтууд огт байдаггүй. Энэ тухайн Мэл богдын бас нэгэн түүх байдаг шүү дээ. Та бүхэн санаж байгаа бол Мэл богд явж агаад сарлагын эвэр дотор яваад орчихжээ. Тэгэхдээ Мэл богд жижигрээгүй сарлагын эвэр томроогүй гэсэн байдаг. Энэ яг юу гэсэн үг юм бэ? Энэ бол ингээд бүр бидний мэддэг физикийн хуулиас шал өөр юм яригдж байгааг та бүхэн ойлгосон байгааз. Бидний энэ 5 мэдрэхүйн ертөнцийн энэ физикийн хууль тэр төвшөнд очиход бол үйлчлэхгүй. Ямар ч гал зүүх хүн би сарлагын эвэр дотор багтана гэж хэлэхгүй шүү дээ. Ямар ч согтуу хүн ч тэгж хэлэхгүй. Тэгж ярихгүй шүү дээ. Тийм үү? За ингээд нөгөө түүхэндээ эргэж ороход одоо эртний энтхэгийн Удиана гэж хаант улс байсан. За одоогийнхоор энэ Пакистан орчин байгаа гэж одоо таамагладаг. За зарим нь бол энэ энтхэгийн хойд хэсэгт бий гэж үздэг. За зарим хүмүүс Оросын тэр өмнөд нутгаарч бүм бий гэж үздэг, таамагладаг. Тэндээс маш их яагаад гэвэл тэндээс маш их тарны ёсны энэ бэлэг тэмдэг очир хонх зэрэг олдчихсэн учраас тэнд бол одоо тарны ёсоо айлцсан юм а гэсэн тийм тэр Удиана орн бол тэнд байсан юм а гэсэн тийм таамаг бас байдаг. Therefore, one term is the story saying, За тэр түүхэнд одоо юу гэж гард юм бэ гэвэл нэг удаа Бурхан багш дагуулуудаа дагуулад тэнгэрээр нисэж явсан гэдэг. За ингээд тэд Бодгаяагаас энэ Шри-Ланка орсон юм шиг байгаа. Одоо бидний бодлоор бол Бодгаяагаас яаж нисвэл Шри-Ланка орж болох вэ гэдгийг бас бодож үзэх шаардлагатай л юм шиг байгаа. Энэ худлаач түүх байж магадгүй тэгтэл сайхан түүх шүү дээ. Masala, you need to make some kind of exciting, people, and then the Udiyana. За ингээд Удиана хаант улсын дээгүүр ингээд нисэж явхад Удиана улсын хаан ордноосоо ингээд хараад тэнгэрт хүмүүс нисэж яхахыг харсан. Тэгээд өөрийнхөө одоо түшмэдээс нэгээс нь асуусан. Энэ хин дээр нисэж байгаа юм бэ гэж. За энэ бол одоо Бурхан гэж өөрийгөө нэрлэдэг хүн. Бурхан гэж хүмүүсийн нэрлэдэг тийм хүн юм аа. Тэр одоо өөрийгөө гэгээрсэн гэж нотлдгоо гэж хариулсан байдаг. За зарим түүхэнд бол Бурхан багш нисэж байгаагүй маа. Бурханы одоо маш гүнзгий илт мэдэлд орсон шавнар нь нисэж исэн юм аа гэсэн түүхч бас байдаг. Бас тийм хувилбарч бий. За аль нь ч байлаа гэсэн ялгаа байхгүй. Нэх онцгийн чухал биш. За тэгээд нисэж яхахыг харсан тэр Удиана орны хаан ямар гайхамшигтай юм бэ? Ямар мундаг мастер вэ? Би энэ хүнтэй учрах юмсан гэж бодсон. Түүнийг тэгж бодохыг Бурхан багш одоо илт мэдлээрээ олж мэдээд одоо бусдын бодлыг тааж мэддэг тийм чадвар Бурхан багшид бий учраас олж мэдээд түүний өмнө одоо цэцэрлэгт нь ингэж гарч ирж үзэгдсэн. And then this is something nice story. За энэ ингээд in the Purtun Rinpoche, one of the great маш сайхан түүх. This is the Tibetans made it.
to make a little more exciting. За ингээд хэдийгээр Buddhism бүчэнийг төвдүүдийн зохиосон зүйлээ зүгээр яг хүмүүсийг жоохон хөөрөх гэж ингээд зохиосон юм аа гэж баталдаг боловч энэ одоо яагаад байж болохгүй бэлээ гэмээр юм сайхан төг шүү. The energy Buddha body is not, they know how really location. За ингээд бурхны төгс жаргалангийн лагшин буюу хий бий. Possible really say really Энергийн биед одоо яг тэнд байгаа гэсэн тийм байрлал бол байдгүй. За бурхны төгс жаргалангийн лагшин хаана оршдог юм бэ гэдгийг за энд байж магадгүй гэсэн таамаглалууд байж болох боловч яг тэнд гэсэн тийм байрлал байхгүй. Okay. I don't know quantum physics so much, therefore better. За ингээд quantum physics-ийн одоо хүрээнд бол энийг тайлбарлаж болох юм. Гэхдээ би quantum physics сайн мэдэхгүй учраас энд хүргээд орхиё. People need to some stories, Yeah, and therefore he appeared in the garden of the За ингээд бурхан одоо тэр Удьяна улсын хааны өмнө одоо Diana and the king, Индра Будди гэдэг шиг санаж байна. Удьяна улсын тэр үеийн хааныг Индра Будди гэдэг байсан. Тэр хааны өмнө одоо бурхан багш ингэж гарч ирж үзэгдээд Vinayana Buddhism. Тэгээд одоо Vinayasыг номлосон. And then this teaching or this За ингээд Судрын аймгаа номлоход нь Yeah. Түүний сургаалын хааны таалалд бол тийм их сайн нийцээгүй. Яагаад гэвэл түүний энэ Vinayas нь огоор энийг энчэр, тэрийг энчэр, шунлан орх, хүслэн орх гэсэн сургаалууд байсан учраас And then he started teaching that, but the king have a big responsibility. гэтэл хаан хүнд улсын хаан хүнд чинь одоо арт түмнээ хариуцах одоо арт түмнээ бодох, эх орноо бодох, төр засган бодох гихчлэнгийн одоо маш их үүрэг хариуцлага байгаа учраас түүний энэ Vinay сургаал хаанд нийцээгүй. Хааны таалалд одоо тохирохгүй байсан гэж үзсэн. Тэгээд хаан бурханд юу гэж хэлсэн бэ гэвэл таны энэ сургаал үнэхээр гайхамшигтай юм аа. Таны энэ сургаалыг сонссон миний энэ цэцэрлэгийн үнэгнүүд бараг арслан болж хуурч мэднэ. With your teachings, maybe in the foxes in my garden, maybe they're transform or become lion. За түүний хэлсэн зүйл бол үнэхээр таны сургаал бол гайхамшиг юм аа л гэж хэлсэн. Your teaching of renunciation Таны энэ огоорлын сэтгэл, энэ хорвоог огоорох, хорвоо хуурамч, энэ бүх сургаалууд бол одоо маш сайхан зүйл юм. Гэхдээ таны энэ сургаал надад тохирохгүй нэ. Миний амьдралын хэв маяг тохирохгүй гэж хаан хэлсэн. I think Buddha he first teach look like how to be nun and a monk, За ингээд бурхан багшийн одоо сургасан тэр Vinay сургаал бол ерөнхийдөө яаж бүх юм орхиод лам болох вэ? Хувраг гэлэн хүн юу ч байхгүй бүх юм орхиод ингээд л гэгээрэл нирван зорхийг л номлосон юм шиг байна. Бүх юм орхиод бүх шунал хүслээ орхиод номыг дадуулахыг л одоо айлцсан гэсэн. But that's not go to fit. Тэгээд Индра Будди хаан таны энэ бүх гайхамшигтай сургаал үнэхээр над тохирохгүй нэ. Би ингээд шунлаа орхиж чадахгүй би одоо энэ эх орон төр засаг хаан тулсаа орхиж чадахгүй хамгийн гол нь би хатнаа орхиж чадахгүй. Яагаад гэвэл хаан хүн гэдэг чинь одоо өөр удам угсаа залгамжлаа цааш ингээд үргэлжилж явах ёстой учраас одоо энэ бол миний хувьд боломжгүй хэрэг юм аа л гэж одоо хаан хэлсэн байна. I think you need the continuation, correct? However, he said this is not. За хаан хүн гэдэг бол цаашаа ураг удам залгамжлах учиртай учраас за ингээд энэ бүхнийг орхихгүйгээр юу ч орхихгүйгээр тэгсэн мөртлөө номыг дадуулах тийм ямар нэгэн арга байдаг бол би ёстой тэр сургаалыг чинь лавья гэж одоо хаан хэлсэн байдаг.
би энэ бүх юм орхихгүйгээр тэгсэн хэрнээ номыг чинь дадуулах тийм арга байдагсан бол би таны номд орхисон гэж хэлсэн. За энэ үед бурхан тэрхэн хоромд төгс жаргалангийн лагшинд хувраад яагад гэвэл за тарны ёсыг айлдвал зохих жинхэнэ миний шав энэ мөн байна хэмээн таньсан гэдэг. За ингээд төгс жаргалангийн лагшинд энэ сандуй бурхан болж хувраад ингээд өөрийн одоо илт мэдэл тэр чадвараар өөрийн тэр одоо илт мэдлэр хаант улсыг гэгээрлийн хотмандл болгон хувиргаад өөрөө ингээд дэмчиг бурхан болон хувирч what call Gaya Samacha. You know Gaya Samacha in the front behind me have this beautiful photo, you see? Yeah. Anyway, you have this, you know. This is Gaya Samacha. This is a emanation Buddha body is, of course, emanation Buddha body is not look like this. I think it is terrible. You have so many hands always. За хувилгаан лагшингаас бол маш өөр шүү дээ төгс жаргалангийн лагшин маш олон гартай ингээ хүн харахад маш олон мотортай ингээ дэвцэлдсэн байнга ингээ сууж явах хэвээр харахад нэг амаргүй байдалтай харагдаж байгаа. Гэхдээ энэ бүхэн бол зүгээр бэлэг тэмдэг. Well, yes. You see in their photo now. You start to see in the photo is the up in the center is a Lama Tsongkhapa. Her right side is Chakra. За ингээд түүний одоо Гухя самажа бурхны доотолд голд нь ингээд богд цонхов баруун гарт талд нь Dharma protector is, you know, first right side is Yamaraja. Yamaraja. The central one I think we call За ингээд маш I forgot the name. Одоо хүчрхэг энэ номын сахиуснууд одоо энд дүрслэгдсэн байдаг. I forgot the name. And and the third one is the one important. За ингээд голынх нь сахиусын нэрийг би санахгүй байна. Зүүн талынх нь одоо second Dalai Lama or first Dalai Lama. Эхний нэгдүгээр Далай лам байна уу, хоёрдугаар Далай ламын сахиус Балдан лам бурхан. Морьунсан эмхтэй дүртэй одоогийн бидний 14 дугаар Далай ламыг хүртэл одоо ингээ сахиж ирсэн сахиус Балдан лам бурхан ингээ заларсан байдаг. Until this 14th Dalai Lama, until they have a great important, yes, and the maybe you know is also his Holiness Dalai Lama. Okay, that's okay now, and the king say yes, then historic Buddha. За ингээ хааныг тэгж хэлсэн даруйд түүхэн Будда тэрхэн хоромдоо шууд хувирч төгс жаргалангийн лагшинд сандуй бурхан болж хувирсан юм. За ингээд түүнийг одоо тэнд байсан амтан болгон хүн болгон харсан гэж би хэлэхгүй. Түүнийг харахч боломжгүй юм. Төгс жаргалангийн лагшинг бол бид энгийнүүдээр харах боломжгүй. Tantric Buddhism is individual teaching. За ингээд одоо судрын ёсыг бол одоо нийтийн хөлөгний сургаал гэж үздэг бол тарны ёсыг энэ бол хувь хүмүүсийн одоо сургаал юм аа гэж үздэг. Yes, you possible especially in this unsurpassable tantra. Тарны ёсонд ялангуяа энэ ханцшгүй дандарын ёсонд tantra you possible practice which you have a normal life.
эгэл жирийн амьдралын бүх одоо эд хөрөнгө эхнэр хүүхэд бүх юм хадгалан байж номыг дадуулж болдог тэр ёс бол одоо тарны ёс юм аа. Өөрөөр хэлбэл та одоо ингээд бурхны номыг дадлаг болгохын тулд заавал сахил хүртэж лам болох шаардлагагүй гэсэн үг. За мөн түүнчлэн одоо лам гэлэн хувраг хүмүүс тарны ёсыг дадуулж болохгүй гэсэн үг бас биш шүү. Одоо авга маструуд Телопа, Нарупа за тэгээд одоо хамгийн гол нь Марв лам. Марв багш бол эгэл жирийн хүн биш. Тэр хизээч лам байгаагүй. За түүнд одоо эхнэр хүүхэд байшин сав бараг илжигч байсан баг. Тарайлангийн талбай бүх юм байсан түүнд. Тэр бол эгэл жирийн бидэн шиг л амьдралтай хүн байсан. That is a small story of what say За ингээд нууцын хураангуйн дандрыг бурхан багш хэрхэн айлтсан бэ гэдэг талаар ийм нэг богинохон саяын энэ богинохон түүх одоо ингээд байдаг юм аа. Root in Samaja Tantrayana teaching. Нууцын хураангуйн дандрын яг үндсэн бүлгүүд нь 17 бүлэг байдаг. 17 бүлэг. За ингээд энэ 17 бүлэг сургаалыг айлдах явцад одоо тэнд байсан түүний сургаалыг ингэж хүртэж чадах тэр хувьтай тийм одоо гүнзгий ухамсарлахуйдаа хүрсэн байдгаалууд тэнд байсан байдгаалуудад зарим нэг ойлгомжгүй зүйл асуултууд одоо гарч ирсэн. Тийм их тодорхой биш байсан учраас тэд одоо асуулт тавьж эхэлсэн. 52 билүү бараг 50 гаруй асуулт бурхан багшид тавьсан байдаг. They have a root teaching. За ингээд нууцын хураангуйн дандрын үндсэн сургаал нь 17 бүлэгтэй. Тэгвэл түүн дээр нэмэгдээд тэдгээр хүмүүсийн асуултанд хариулсан тэр тайлбар 6 бүлэг байдаг байна. Root teaching have 17 chapters. And then students leader doubt no clear and the Buddha give answer. And they have 6 different explanation teachings have. За ингээд одоо нууцын хураангуйн дандрын сүүлийн 6 бүлэг бол хүмүүсийн асуултанд хариулсан тийм тайлбар бүлгүүд байдаг байна. In Tibetan language you have this in this. Энэ 6 бүлгийн нэг нь бараг төвд хэлэнд ч орчуулагдаагүй гэж үздэг. За ингээд үндсэн тэр бүлгүүд нь ойлгоход тийм амаргүй байсан учраас нэмэгдэл эдгээр бүлгүүдэд ингэж тодруулан тайлбарлаж өгсөн юм аа гэж ойлгож болно. Nagarjuna, he have explanation of the doshi, and Rumna is there 3 things. Anyway, I don't talk in English. Just. За энд одоо Нагаржуна богдын ч гэсэн хийсэн тайлбарууд байдаг. 3 зүйлийг маш тайлбарлаж өгсөн. Good scholars or professors or what you call, and they explain, За ингээд алдартай маструудын тайлбарууд бол олон байдаг. And then we go to understand, Therefore, that is something look like this, and of course then Lama Tsongkhapa
when he Lama Tsongkhap in Tibet in За this тэгээд мэдээжээр Marpa, he also bring the teaching of богд 100% мэдээж мөн марав teaching of марав багш many masters to bring Samachal teachings and за тэд ингээд цөмөрөө энэ нууцын хурангийн дандрын сургаалыг ингээд teaching is not so өвлөн дамжуулж ирсэн. visible or not so popular, is nearly start to disappearing, and then Энэ сургаалыг баг одоо устдаж алга болдгийн даваан дээр ингээд дахин сэргээж гаргаж ирсэн байна. And then he write many great books, and he great practitioner of also Gaya Samachal. Now, I think in this Gaya Samachal, one practice very begin we have there few sentences, За ингээд одоо энэ нууцын хурангийн даатгалыг хийхэд одоо эхэнд нь энэ хідэн зүйлийг хэлсэн байгаа. Одоо Нарупа хэлэхдээ биеийн байрлал бясалгалын суурь хэмээжээ. Их мастер Мару хэлэхдээ бясалгах их байрлалыг зөв танихын тулд бие махбодынхаа мөн чанарыг тодхон ойлгох шаардлагатай гэжлэн. За ингээд Нарупа хэлэхдээ сэтгэлийн мөн чанар бол өөрийн үзэлд итгэлтэй байх хэмээсэн юм аа. Марулам хэлэхдээ туйлын бэлэг билгүүнийг танихын тулд сэтгэлийн мөн чанарыг тодхон ойлгох шаардлагатай гэжлэнгээр ингэж хэлсэн байдаг. За ингээд энэ сургаал бол эдгээр үгсээр эхэлдэг. За ингээд үүсгэлийн зэрэг, төгсгөлийн зэрэг гэж хоёр зэрэг байдаг. Хоёр үе шат бий. Тэгэхээр бидний энэ ярьж байгаа зүйл бол төгсгөлийн зэрэг юм. Төгсгөлийн зэрэг. За төгсгөлийн зэргийг бид одоо 6 үе шаттай. Түүний эхний 3 нь 3 агилгын дадлага. За сүүлийн 3 нь элбийн бие, гэгээн гэрэл, элбийн бие, гэгээн гэрэл хоёрын нэгдэл. Ийм 6 үе шаттай. За гол 6 зүйл байдаг. Давтан хэлэхэд гол 6 бүлэг бие төгсгөлийн зэрэгт. Эхний 3 нь 3 аглаг. Буюу 3 хумилт. Дөрөвдөх нь элбийн бие, тавдах нь гэгээн гэрэл, зургаадах нь элбийн бие, гэгээн гэрлийн нэгдэл. За товчоор хэлэхэд ийм 6 бүлэгтэй. За эхний 3 нь бол арга нэм. Сүүлийн 3 нь бол үр дүн буюу одоо хүрэх тэр ухамсарлах үе. Result, and the last 3 is more first 3 is more method, and last Тэгэхээр эхний 3 нь бол одоо арга нь method and realization. Багж нь сүүлийн 3 нь хүрэх үр дүн гэж ойлгож байна. За эсвэл эхний 3 нь isolation is a method of all of our wind energy. За ингээд бүх хийгээ гол судландаа уусгах тэр арга нь эхний 3 агилгын дадлага юм а гэж хэлж байна. After all бидний бүх хий энерги first 3 isolations 3 агилгын дадлагаар гол судланд орж уусах ёстой. Of all of our gross бидний бүдүүн хий энерги хэлж байна. Our gross wind, our gross mind, бүдүүн бие, бүдүүн сэтгэл, энэ энэхүү бүдүүн энерги бидний гол судланд орж уусна. Харин сүүлийн 3 үе шатанд нь элбийн бие тодорч, гэгээн гэрэл, тэгээд энэ хоёрын нэгдэлд бид хүрснээр гэгээрэлд хүрэх юм аа. All of energy and gross energy, gross mind dissolving in the mother channel,
I don't know how to say English. Тэгэхээр эхний 3 дадлагаар бидний бүдүүн бие сэтгэл их гол судланд уусны дараа ууснаар бидний нарийн бие сэтгэл урган гарч ирэх юм. Energy to dissolving and mother channel. Or first three isolation practice is the method of a separate and the gross body and the subtle body. Одоо дахиад нэг өөр маягаар тайлбарлахад эхний энэ 3 ангилгийн дадлага бидний бүдүүн бие You have a different way to say. Бүдүүн бие сэтгэлийг салгах дадлага гэж хэлэхэд болно. Өөрөөр хэлбэл одоо биеэ сүнсээ биенээсээ салгана гэсэн. Gross mind and the gross energy to make it dissolve. Янзаар энийг ингэж хэлж болно. Or you say another way is the first three practice, three isolations is the method of to make a separation in the gross body and the subtle body, or gross mind and the subtle mind. Эхний энэ 3 ангилгийн дадлага нь бидний бүдүүн бие, нарийн бие хоёрыг хооронд нь салгах, бидний бүдүүн сэтгэл, нарийн сэтгэл хоёрыг хооронд нь салгах тийм арга юм а гэж хэлж бас болдог. They know have a clear light mind and they know how. За ингээ бүдүүн биеийг нарийн биеэс салгахгүй бол, бүдүүн сэтгэлийг нарийн сэтгэлээс салгахгүй бол бид элбийн биеийг үзэхгүй. Элбийн биеийг үзэхгүй бол бид гэгээн гэрэл үзэхгүй. Гэгээн гэрэл үзэхгүй бол бид гэгээрэлд хүрч чадахгүй. За ингээд одоо бусад альч дандрын ёсонд одоо бүхий л дандрын ёснуудад хэвазар, гухя самажа, чакра самбара, ямандаг, дэмчиг сандуй дүүнхэр энэ бүгдэд нэг зүйл дээр бүгдээрээ нэгэн санаатай байдаг. Энэ одоо янз бүрийн дандрын аймгийн энэ эдгээр сургаалт нэгэн зүйл нийтлэг байдаг нь бүхий л одоо бүдүүн хийгээ гол судланда уусгах зайлшгүй шаардлагатай гэдэг дээр тэд цөм одоо нэгддэг гэсэн үг. Different tantric teachings have a different visualization, different method. За ингээд дандрын ёсны өөр дадлагуудыг хийдэг одоо ёснуудад, уламжлалуудад өөр дадлага, өөр дүрслэл, өөр ядан бурхтыг ингэж үүсгдэг бол нэгэн зүйл дээр санаа нэг байдаг нь бид бүдүүн бие сэтгэл гол судланд уусгах ёстой гэж үздэг дээр санал нийлдэг юм аа. Gross energy dissolve mother channel. За бүдүүн хий гол судланд уусахад нарийн хий идэвхтэй болж ирдэг. Subtle mind. And then what going to happen? And the gross mind, gross energy dissolve. Яагаад гэвэл gross mind, gross бүдүүн бие, бүдүүн сэтгэл энерги идэвхтэй биш болохын хэрээр нарийн бие сэтгэл идэвхжиж ирдэг байна. Урган гарч ирдэг гэж бол. Start to arise or manifest or become active and to functional. With the subtle mind and the subtle energy, you we need the subtle energy and the subtle нарийн сэтгэлийн, нарийн энергиэр бид одоо дараачийнхаа шатанд ороход одоо орох дадлага хийх болцоотой болно. That's why is a tantra is a fast path. Why is a tantra is so яагаад тэрний ус ийм хурдан хүнийг гэгэрүүлдэг юм бэ гэдгийн учир нь энд байдаг юм аа. Tantra is a so fast path than other teachings of Buddha because of a tantra is use the main path in the subtle energy and тэгэхээр яагаад тэрний ус ийм хурдан хүнийг гэгэрүүлдгийг нууцна тэрний усанд бид нарийн биеийг ашигладаг, нарийн энергийг ашигладагтай байгаамаа. Бүдүүн бие, бүдүүн сэтгэлээр бид бас гэгэрч болно.
Тэгтээ энэ бол маш их цаг хугацаа шаардна. Эрэх төрөлдөөж биш. Хэдэн галваар биднээс дадуулж ийж одоо зорилгодоо хүрнэ. Тэгээд бидэнд маш их шамдал хэрэгтэй. Маш их хичээл зүтгэл шамдал хэрэгтэй. Харин бүдүүнхийг хэрвээ гол судланда уусгачих юм бол түүнийг уусгангууд нарийн бие сэтгэл одоо итвхчин ингэж гарч урган гарч ирснээр бид нарийн биеэр дадалгаа хийх болцоотой болох юм. Тэгэхээр нарийн бие, нарийн сэтгэл буюу энэ нарийн энерги түүнд ямар ч шамдал хэрэггүй. Тэгээд маш хурдан. Урд нь бид энэ талаар ярьжсэн да. Бүдүүн бие, нарийн бие хоёрын ялгаа маш их ялгаатай. Бүдүүн бие бол физик хуулинд махбодын биеийн хуулинд захирагдана. Нарийн бие бол тийм биш ээ. Is look like this, gross body and gross mind is first of gross body and gross mind is so physical. Бүдүүн бие, бүдүүн сэтгэл бол одоо маш нүсэр, маш хүнд, маш удаан, маш их хязгаартай. Gross body and the gross energy, gross energy, I mean here, energy. Тэгэхээр энэ бүдүүн энерги and then gross mind, and therefore and the gross energy, gross mind required so much energy. Бидэнд одоо маш их энэ бүдүүн энергийг ашиглах гэж бидэнд маш их хүч гаргах хэрэгтэй. Маш их төвлөрөл хэрэгтэй. Маш их шамдал хэрэгтэй. Required so much energy and required маш их энерги хэрэгтэй, маш их шинжилэн судлах хэрэгтэй. Тэгээд өшөө дээрээс нь үргэлж сануулж явах хэрэгтэй. Яагаад гэвэл gross energy, gross mind, one special nature have. Бүдүүн бие, бүдүүн сэтгэлд нэг ижил одоо мөн чанартай. За ямар түүнийг одоо юугаар зөвөрлж болох юм бэ гэвэл жишээлбэл биднээс ингэж чулуу аваа шидэн штэ. Чулуу авч шидэхэд бидэнд ямар хүч орох вэ? Тэгээд тэр хэр хол явах вэ? Тэгээд ингээд дугуураад унчих. За эсвэл одоо нум сум харах жишээгээр одоо бас бодож болно. За ингээд хамгийн хүчрхэг эр хүн ч гэсэн одоо ингээд нум сум аваад маш хол харамлаа гэж бодъё. За ингээд эхлээл хүчээ авж ингэж хөөрч жогоод тэгээд дугуурч ирээд тэгээд хүч нь алдарсаар байгаад газарт унцдаг үстэй. Сум харанхад. And with this effort you shoot it, and he going to first he somehow going straight, and then he slow, and then he start to curving down, and he fell in the ground, Бүдүүн биеэр бидний дадлах их, бүдүүн бие сэтгэл, бүдүүн энергиэр бидний дадлах их үүнтэй л адилхан юм. Энэ бол одоо бүдүүн биений хууль шүү дээ. Why we have gross energy? Because we have a gross body. Яагаад бидэнд бүдүүн энерги байгаа юм бэ гэвэл бидэнд бүдүүн бие байгаа учраас бүдүүн энерги байна. Because we have a gross body, we have a gross energy. Бүдүүн биетэй учраас бүдүүн энерги бидэнд байна. Бүдүүн энерги байгаа гэдэг маань бүдүүн сэтгэл хэлж байгаа. Энэ бол одоо бүдүүн бие сэтгэлээр дадлах хийх маань бидний энэ нум сум харавдагтай л яг адилхан. Нэг хэсэгтээ урагшаа явна, тэгээд дугуурч ирээд эцэст нь газарт унана. Ингээл болоо. Therefore in this mind, the gross mind, so many times need to repeat.
За ингээд бүдүүн сэтгэлд бид одоо маш consistent, not only repeat and маш олон удаа давтан сануулж явах шаардлагатай байдаг. Яа гэвэл бид мартчихад идэг. remembering and Үргэлж санаж байх хэрэгтэй, маш их шамдал, маш их хичээл, зүтгэл, төвлөрөл, шинжлэл хэрэгтэй байдаг аа. reminded and repeat. Сануулна, давтан сануулна. Ийм л одоо давтамжтай явагддаг. Need remembering and reminded and repeat. In this mind, you don't Бидний энэ бүдүүн сэтгэл үргэлж өөртөө сануулж дахин давтан ингэ сануулж авах шаардлагатай. Тэгвэл нарийн энергит одоо тийм зүйл байхгүй. Түүнд давтах хэрэг байхгүй. Түүнд сануулах шаардлага байхгүй. Түүнд ямар ч шамдал, хичээл, зүтгэл хэрэггүй. And that's why it's so much take time. Тэгэхээр бүдүүн биеэр дадлах хийнэ гэдэг бол маш их цаг шаардна. Маш удаан. In the subtle mind, why does gross mind have such nature? Because of gross energy. And you have any method or way to you make absolve or dissolve, make dissolve. За ингээд та одоо ямар нэгэн аргаар өөрийн энэ бүдүүн бие, бүдүүн сэтгэлийн энэ бүдүүн энергийг гол судландаа одоо шингээх гинүү, уусгах гинүү, юу гэж хэлэх нь хамаагүй тийм аргыг хэрэглэх юм бол таны энэ бүдүүн бие сэтгэл цаашид итвэхтэй байхаа болоод түүний оронд нарийн бие сэтгэл чинь илүү итвэхчин ургаж ирнэ. За ингэж ойлгоход болно. In Tantric Buddhism, especially unsurpassable Tantra. За тарны ёсонд ялангуяа ханцшгүй дандрын ёсонд Buddha, how to discovering in the subtle mind, нарийн subtle energy. Энерги яаж илрүүлэн гарах юм бэ гэдгийг л бурхан багш номлосон You have a байхгүй. realization of emptiness. За энэ бол одоо ингээ хуусан чанарыг ондогтой You дүүцэн. have a realization of emptiness conceptually or Та хуусан чанарыг whatever. бодлороо оноо, туршлагаараа Realization of оноо emptiness is хамаагүй. still not enough. Хоосон чанарыг оноод ч бараг хангалтгүй байгаа юм. Discovering Хангалттай subtle биш. mind and subtle energy. Хоосон чанарыг онох нь одоо бидний Maybe I'm энэ making нарийн a энерги confused, maybe forget my what гаргаж I ирэх, saying this, илрүүлэх одоо тэр үйл явц юм. but however, Гэхдээ and the subtle mind and the subtle energy нарийн бие, нарийн сэтгэлд is I'm not sure, but Сэтгэлийн энерги- her nature, the subtle energy nature is look like a light. Light? гэрлийн мөн чанартай гэж одоо товчхноор хэлэхэд гэрлийн мөн чанартай. Та нар харанхууд ингээд гэрэл тусгалаа гэхэд Light is akin the wave of a light. Light seems consistently is going. гэрлийн тусгал бол ингээд тогтвортой. Maybe light is I'm not wrong. Is light seems have the same speed. Look like. Одоо same хуурцтай. speed. He not Хуурд go нь too ч fast, тэгээд he not go тогтмол too slow. өөрчлөгдөхгүй. Since he, is maybe not perfect example, but is look За, like миний a light, жишээ одоо яг төгс тохирсон жишээ биш байж болох юм. Гэхдээ нарийн бие сэтгэлийн нарийн энерги гэдэг бол гэрэлтэй төстэй юм а гэж би зүүрлж хэлдэг. Яагаад гэвэл гэрлийн хурд тогтмолтой. Тогтмол gross energy is look гэрэл like бол одоо тогтвортой. Тэгээд гэрэл arrow. ерөөсөө тусгангууд шууд харанхуй алгуулдаг. Energy look like light. Тэгэхээр нарийн энерги бол гэрэлтэй адилхан. Гэрэл тусахад тэр зах хязгааргүй хол
seems like тэрхэн агшинд possible шууд go, тусна. looks like go to end of the space. Энэ You know? It's not- огторгуйн I don't хязгаар know, it's хүртэл just үргэлжилж local, магадгүй. no? Гэрлийг тусахад энэ огторгуйн хаа хүртэл үргэлжилнэ тэр хүртэл Going to light, зогсолтгүй гэр үргэлжилсэн хурдтайгаар the light, тэрхэн going- агшинд тусдаг. flowing light or rising or shining light, let's say, maybe not so much great required effort. And that's Тэгэхэд why гэрэл maybe light ингээд comes огторгуйн in. хязгаар хүртэл тусахад and тэрэнд ямар continue нэгэн шамдал зүтгэл going. хэрэггүй байдаг. Just example. Ямар ч шамдал зүтгэл хэрэггүй, ямар ч сануулгах, давтах ямар ч шаардлага. This example, yeah, is Энэ бол not зөвхөн don't жишээ take шүү. serious because I don't know exactly how the light function. За ингээд гэрэл яг ямар зарчмаар тусдгийг бол би ингээд тухайн яг зарчмын үүднээс тайлбарлаж мэдэхгүй юм. Тэгвэл нарийн биеийн энергийг би Arising or гэрэлтэй shining зөвлөдөг юм аа. light, Зөвхөн гэрлийн хурдтай ч биш, speed is different. төдий биш. Гэрлийн мөн чанартай зөвлөдөг. Light fast, Гэрэл бол маш consistent, хурдан, тогтвортой. always same speed, Тэгээд хурд нь and бол go to, let's байнгын say, end тогтвортой. of the space. Тэгээд Oh. энэ орон зай хаа хүртэл үргэлжлэн тэр хүртэл тусна. Тэр бүхэнд төгж оршино. Just one example. And the arrow needs За so тэгвэл much бидний force, бүдүүн бие сэтгэл ном Not сум consistent. харавдагтай адилхан. and the one, not consistent. Энэ бол одоо хурдан тогтвортой Yeah. биш, хүчин тогтвортой биш. Хүчээ алдна, хоол явж чадахгүй, хязгаартай. Тэгвэл нарийн биеийн Our dharma энерги practice, яг л with our practice, гэрэл with the тусгах gross mind, yes, бүдүүн бие It сэтгэлээр requires бидний so much дадлага урагшлахгүй. effort, concentration, Маш их шамдал remind, зүтгэл, repeat. төвлөрөл шаардах мөртлөө урагшлах нь удаа. And you want to keep gross mind going on, continue. The secret, remind it, and the repeat. Correct? Remind it. Бид одоо repeat, бүдүүн биеэ and ингээд what say, бүдүүн биеэр remember, дадлага you know. ерөөсөө би бүдүүн биеэрээ л дадуулна гэдээ ингээд зүтгээд Once байх you юм бол have happiness, maybe 10 years ago you have happiness, you go to forget it. бидний That's the одоо nature of байн gross mind. өөртөө давтан And then I сануулж start сануулж to say, hey, сануулж you давтаж remember сануулж 10 ингэж явах years хэрэгтэй. ago, you're very, very happy. You remember? Oh, yeah, that's true, And then you start to remember, and then you start to be happy here, And Чи тэгэхэд ямар аз жаргалтай байсан бэлээ санаж гин үү гэж биднээс хоорондоо ярьдаг үсттэй. And then today you have a little bad things happen. The small bad thing you go to finish. You don't what say. Өчигдөр чи аз жаргалтай байлаа гэд өнөөдөр чамд нэг өчүүхэн азгүй явдал тохиолдоход өчигдрийн аз жаргал мартагддаг үсттэй. You remember you have a good life. Oh yeah, that's true. I don't know I have a good life. And I say, it's not everybody possible eat schnitzel. You and me eating schnitzel here. Don't forget it. Oh yeah, thank you very much. Yeah, that's true. Now I'm so happy because we eating schnitzel here, This kind of remembering. Гихчлэнгийн одоо бид үргэлж өөрсөндөө хөөх өнөөдөр үед тохиолтой байгаа нь ямар азтай вэ тийм ээ гэж сануулж ах. I think Тийм sometimes, шаардлагатай байгаа especially даа. in the West or modern world, we already have a physical world. We already have generally, I say, not За энэ everybody. орчин We цагт have a quite ялангуяа good life, баруунд That is a physical limitation. I'm sorry. If you wanted everybody, you think everybody физик wants. биеийн энэ физик If биеийн Earth is хязгаар connected, if үнэхээр everybody have илт. 4 houses, summer house, winter house, autumn house. жишээлбэл одоо хүн and болгон everybody have a дөрвөн уйлрал тохирсон private дөрвөн jet, it's no хаустай function. байлаа If гэхэд everybody энэ flies ертөнцийн private магтаж jet, I шингэх don't think аргагүй болно шүү дээ. fly is so interesting, They have a limitation, In the Энэ physical физик world, they have ертөнцид limitation. бүх юм хязгаартай. Бүх юм шүү. Yeah. Is the gross mind want to be happy or feel better? What is best?
reminders. Энэ бүдүүн биеийг аз жаргалтай үргэлж аз жаргалтай байлгыг гэвэл юу хийх хэрэгтэй гэж үргэлж сануулж явах хэрэгтэй болдог. Чи санаж гин үү? Ийм байгаа чинь маш их аз шүү гэж ингэж байнгын сануулга хэрэгтэй байдаг. It's very interesting, you know. We have this mind, have this gross mind, have a nature to forgetting. Бидний энэ бүдүүн сэтгэл энэ мөн чанар нь л марталтын мөн чанартай. Harm people, they always remember you. Төвдөд нэг ийм хэллэг байдаг. Хэрвээ чи хэн нэгэнд муу юм хийх юм бол тэр чамайг хизээч мартахгүй. Хэрвээ чи хүнд сайн юм хэлэх юм бол тэр чамайг хизээч санахгүй гэсэн хэллэг байдаг. За энэ бол одоо энэ жишээ бол би таныг хүнд муу юм хийгээрэй. Хүнд бүү сайн юм хийгээрэй гэж хэлж байгаа юм биш шүү. Яагаад гэвэл бид одоо хин нэгэнд ингээ сайн зүйл хийчихээр би энд тусалцсан шүү. Энэ намайг санджах ёстой шүү гэж бид бодоод байдаг үсттэй. Гэтэл бид сайн юмыг мартахтаа амархан харин муу юмыг бол хизээч мартдаггүй шүү дээ. Сайн юмыг бид үргэлж тэгсэн шүү, энэ тийм шүү гэж ингэж сануулж авах шаардлагатай байдаг. Давтан сануулах энэ бол одоо бүдүүн энергийн, бүдүүн бие сэтгэлийн нэг үндсэн мөн чанар нь тэр юм аа. Therefore, the gross energy dissolving. Бүдүүн I хий want to explain anyway. Mother channel. гол судлан дуусахад Gross wind energy dissolving. Mother channel means and gross mind go to dissolving. бүдүүн сэтгэл уусч ийна гэсэн үг. And then this is a nature function. За ингэх үед одоо байгалийнхаа хуулиар and then subtle mind and the subtle energy go to нарийн сэтгэлийн нарийн хий идэвхтэй болж ирнэ. Energy is your practice. Хэрвээ та энэ нарийн энергийг өөрийн дадлагтаа ашиглах юм бол түүнд ямар ч хичээл шамдал хэрэггүй болно. Let's say Ямар ч хичээлт үгүй, шамдал үгүй. I mean, just a small thing, you know. Example, you are no need remind, no need repeat, нарийн хий, нарийн сэтгэлд та сануулгах шаардлага байхгүй, давтах шаардлага байхгүй. Түүнд шамдал хэрэггүй, хичээлт хэрэггүй. Таны сайн найз л гэсэн үг. Таны сайн найз л гэсэн үг. За ингээд жаргах үед хажууд байдаг, зовх үед яваад өгдөг тийм нөхрийг бид сайн нөхөр гэж хэлэхгүй шүү дээ. За ингээд бас ego friend гэж байдаг. I'm doing very bad, they're always with me. But I'm doing good. Ямар нэгэн муу юм хийх үед хажууд байж идэг, мөртлөө сайн юм хийх болохоор алга болчдөг тийм нөхдүүд бас бий. Only they want to be around me when I'm doing bad. I'm only doing bad and they like to round me, help me round. It look like good person, but whenever I go better than them and look like I make a big mistake, you know, it's just their despair. And you phone call, you send them letter. Намайг одоо муу зүйл хийхэд хажууд ингээд одоо туслаад эргэлдэж байгаа мөртлөө надад нэг сайн зүйл хийх болохоор алга болчдөг. Тийм нөхдүүд байдаг юм аа. Би одоо ямар алдаа хийсэн болоо гэмээр та мессеж үчин хариулахгүй, захиа үчин хариулахгүй, утаст нь хариулахгүй тийм нөхдүүд байдаг шүү дээ. За нарийн сэтгэл гэдэг, нарийн хий гэдэг бол таны хамгийн итгэлтэй, хамгийн сайн нөхөр л гэсэн үг. Therefore, in the Guya Samachal is the who
most detailed or most Тэгэхээр profound Гүхэ самажа тантра бол teaching of the хамгийн subtle их наривчлалтай, хамгийн тодорхой Yes, of course, my ойлгомжтой English байдаг complete тантрын ёс юм. broken and incomplete, not profession. Maybe that's helpful, but maybe that's also make her confused. And let's we see, you know, and something look like this. Okay. Therefore, you know, I said the 6 main practice have. First За three ингээд is the Гүхэ method, самажа тантрын төгсгөлийн зэргийн 6 нь wind үе to make шаттай дадлага dissolve байдаг. mother channel. Гэж давтан And the хэлий. last Эхний 3 three нь бол in the 3 агилгын span дадлага, to бие хэл, the сэтгэлийн subtle агилга. energy. Сүүлийн 3 нь Yeah. элбийн бие, гэгээрэлд. Okay, maybe now we go to break 15 minutes, I think. За ингээд энд хүрээд Yes. өнөөдөр хичээлийн завсарлая. Just be Дараа уулзтлаа баяртай.